Сайн бацхан өрхөн үзэгчтэй та бүхнийхээ өдрийн амгалан ялтахыя. Жаргалан телевизийн уран бүтээлчид бид баялаг бүтээгчдийн холбооны ховд дэх салбартай хамтран ховдод үйлдвэрлэм нэвтрүүлгийг бэлтгэн хүргэж байхаар анхныхаа дугаарыг төлөөлж байна. За баялаг бүтээгчдийн холбоотой хамтран одоо үзэгч та бүхэндээ хүргэж байгаа ховдод үйлдвэрлэв нэвтрүүлгийн маань анхны дугаарт газар тариалангийн салбарт 45 жил ажиллаж байгаа 10 үлээс хоршооны эзэн Булгааг бид урьж оролцуулсан юм а. Баялаг бүтээгчдийн холбооны ховд дэх салбартаа манай телевизээс хамтраад ховд аймгийнхаа баялаг бүтээгчдийн үйлдвэрлэгчдийн ховд аймгийнхаа брэнд бүтээгдэхүүнийг одоо сурталчтай гэж бас зорж байгаа маа. Тэгээд Эрдэнчмиг дарахтаа ярилцаад бас хамгийн ихний нэвтрүүлгээ бас танаа энэ талбай дээрээс одоо таныг оролцуулж одоо хийж байгаадаа бас их баяртай байгаа. За баярлалаа. Одоо бас энэ тэр их олон ногоочин гээд одоо бид нар чинь бас одоо зүгээр давхарцсан тоогоор өршөө ч юм уу 800 ногоочин байдаг гэж ярьдээ шүү дээ манайхад. Тэгээ одоо тэднээс анцлаад намайгаас энэ нэвтрүүлэгт оролцуулаад миний бас юм хийж байгаа одоо тарилж байгаа ногоо бас танаа телевизийн сурталчлаад ингэж байгаа маш их баяртай байна. Хэдэн жилийн хөтөлбөрийг танаа хийлээ? 1972 оноос эхлээл одоо илгээлтэр ногооч болсон. 72 оноос 92 оноос эмс төсөд ирсэн дөрөв хүүхэд байгаа. Одоо тэрнээс нэг 2 ногоо гарч байгаа шүү дээ. Одоо бас тэрдээ өөрчлөв. Би ч аавжаасаа уламжлалтад байсан. Би ч 11 үлээ. Эцэг хээсээ миний аавч 2 хоёлоо усын тэр хүнээ тарилж 2 хүн байсан. Тэгээд одоо манай аавч нь их хөдөлж байсан. Тэгээд манай аавч яаж олон хүүхэдтэй тэгээд одоо хүүхдүүдээ яах одоо өсөж хүмүүжүүл яаж ногоо тарил. Тэгээд одоо би үе цаас хүмүүжүүлээ тарьсан. Манай дүүнч гэсэн одоо тус тусаа мэрэгжилтэй багш юмч мэрэгжилтэй мөртлөөд бүгд одоо тэгэд засаа чилжээд одоо манай аюуч хийж байгаа нүссэн ногоорынхаа талбай хөвгдөдөө хоогод өгсөн байдаг байхгүй манай аюуч хийж тэгэл нэг төр өндрийн бэ нэгдэлтэйчсэн нөгөө өөрийнхөө тарьжсэн талбайгаа өөрөө аваад өөрийнхөө хөвгдөд бас өглөөд өгчихсөн гэдэг үндсэндээ 3 дахь үедээ ногоо тарь явьж штэ манай ханчин тэ тий 10 үлээс харшоо гэдэг яг энд 10 үлээс тарьсан гэдэг юм гэж тий энэ одоо 90 79 оноос эхлээд энэ манай нэгдэл байж байгаа та нэг мод тариулжсэн байхгүй байна. Тэгээ одоо яг хөөд тухайн үед нэг тормор хамгаасан юм уу ажиад тэгээ мод тариа. Тэгээ тэр жилийн бол мод нь сайхан ургасан. Тэгээ нэг хамгаалт үүсгэсэн мал ийцсэн. Тэгээ дараа жил нь манай аа одоо тэр өгдсөн одоо үндэснүүдийн төвөөд энэ төр гэж тарих та. Энд яг 11 энд одоо яг 10 мод ийм энэ дотор. Тэгээ мод болгоно ингээд ингээд салаалаад ингэсэн байгаа болохос яг их тэрсэн мод нь 11 байдаг байхгүй. Тэгээ 11 мод одоо хүмүүсийн тоогоор 11 мод тариа. Тэгээ энэ урдтай энэ ач зээлийн тоогоор үйлчлээний мод Тэгээ ч одоо 72-аад анх эхлэл илгээлтээ аваад гарч ирэхэд манай ээж бол эрс дургуцчихсэн шүү дээ. Тэгээш ороо малтай л өгөр царайлал битэрэ дураж яах гэдэг ангил манай ээж тэр хоёр бол цайхнал. Тэр манай өө яах вэ миний охин байгаль одоо газар дэлхийнхээ хайрцал яах юм бол миний охин өөрөөсөө шалтгаална өөрөө дуртай болгоо хийгээл. Тэгэл хийгээл явсаад одоо мууцсан юм алах. Нэгдэл өгч байх ч одоо манай ааж хоёр би тэгээд ер нь хоёр ногоочтой ингээд тавуула. Аймгийн хүнсний одоо хэрэгцээний бүх байцаа бид нар тарьдаг байлээ. Төлөвтэй. Яг энэ орчинд одоо яг хэдэн хүний салбай байгаа? Яг энэ дотор 4 айл байна. 4 айл тий. Одоо энэ тойтер дээдлийн энэ хөрөнтэйд байгаа хөрөн байцаа харагчаа. Тэрнээс нааша одоо энэ доотлын энэ юу хүртэл манайх ингээд уртаараа. Энэ цаадлах манай энэ эмчэндээ манай миний 3 баг дүүгийн талбай байдгийг манай хуучин тарьжсэн талбай гэдэг. Thank you.
сүнсний ногоо амтад тарвсаад дэлгсэн ховдын намар хамгийн сайхан намар байдаг. За тэгэхээр бид 10 үлээс хоршооны одоо талбайд хүрэлцэн ирээд байна. За тэгэхээр 10 үлээс хоршоо бол бас төмс хүнсний ногоо тарайлдаг. За бас мөн одоо өөрийн одоо нэрийн хуудас болсон, брэнд болсон улаан лол помидорын тарайлтаараа бол бас Монгол улстай анхдагч нь болж байгаа юм а. За тэгэхээр помидор гэхээр бид зөвхөн дан ганц улаан помидорыг төсөөлдөг бол өнөөдөр ховд аймагт Ховд аймгийн хөрсөнд 12 нэр төрлийн одоо помидор улаан лол ургаж болдгийн жишээг 10 үлээс хоршооныхаа харуулж байна. Тэгэхээр тарайлан чүний хамгийн одоо сайхан цаг бахар хөдөлмөрөөр бахархах цаг намар цаг байдаг баг. За тийм хавар одоо бид нар чинь одоо бор хөрсөн дээр л ногооных өрнүүдийг тарайл. Тэгэл өдөр өдөр нэг өтх ногоогоо том болгох гол арчлал хамгаалсаргал өгдөө. Намарт одоо нэг сайхан бүх ногоонууд нь бүгд ургаад ирэх хэрэг. Тэгэхээр тарилмс ногоо чинь хүмүүс ээ. Да ганц бахархдаг нь тэр шээ. Миний тариад ургуулсан ногоо юм боллоо гээл. Битэрийн ширээн дээр энэ арт бас харагдчихжээ тий. Таны тэгэхээр таны одоо тарилдаг ногооны нэг нь бол яахаар гоо улаан л бол манайхан бол помидор гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр яг хідэн төрлийн помидор тарьж ургуулад өнөөдөр хурааж авчаад байна. Би одоо энэ жил өмнө нь манайх яг 9 төрлийнхээ тарьж байсан. Одоо энэ жил яг 12 төрлийн 12 өөр сортын помидорыг тарьсан байна. А энэ помидорууд нь болохоор бас өөр өөрийн онцлогтой, өөр өөрийн амттай, өөр өөрийн өнгөтэй ийм помидорууд байгаа. Яг манайхан одоо манай аймгийнхан бас миний тарьсан помидоруудыг бас хүмүүс амталж идээд одоо бас олны танил, олны дуртай хүнсийн ногооны нэг болсон байгаа. Тэр би бас помидороор айгүй бахархаж явдсан шүү дээ. Хүмүүс чинь нэг хобби гэж хүн өөрийнхөө мэрэгжлийн дагуу янз янз суулдаг шиг манай өгөн битэр ямар л хүнсийн ногоо ямар ургамал байна манай энэ тарьж болох нь гэдэг битэр аваад тарьж үзэл ургуулаад тэгэл тэрийг өөрөө нутгшуулаад ингэ тарьчихвал ард түмэндээ нийлүүлж байгаа. Тэгэхээр помидор гэхэрл ер нь улаан помидороор л гэж төсөөлдөг шүү дээ. Тэгтэл чи одоо 12 нэр төрлийн улаан л помидор байна гэдэг бол бас их нүр хөдөлмөр юм аа. Тэгээд янз янзын помидор харагддаг шиг байна тийм ээ. Энд одоо хян янз янзын помидороод байгаа. Одоо энэ ногоон помидор гэхэд одоо энэ ингээд энэ хүмүүс ингээд болоогүй ногоон юм удаа тэгж очиж байгаа шүү дээ. Тэгээд энэ яг болцсон байгаа. Помидор бүгд ингээд ихтэй одоо ургаад гарч ирчихсэн. Бүгд ногоон өнгөтэй байна. Тэгээ одоо болцсон гүцхээр энэ үс ингээд ногоон болно. Энэ одоо ингээд бор алдаг болно. Энэ ингээд улаан алдаг, энэ шар, энэ бор гэж. Тэгээл энэ жижигхэн юм уу хөрхэн улаан алдаг, жимс жим шиг тийм байгаа шүү дээ. Энэ бол ном ногоонор ингээд болцдог. Айгуу гоё амт та. Энэ болохоор яг манай өөрийн орон нутгийн помидор. Тэгэл энэ одоо жижигхэн юм шар үрлэн байна. 100 юм юунууд энэ шарууд байна. Энэ бас юм борууд байна. Эдгээр бол борууд нь болохоор одоо төмрийн бэлтнүүд маш ихтэй. Тэгээд одоо хүмүүс нэг эрүүл мэндэд сайн одоо жирэмсэн ч юм уу одоо нэг юм ууж хахаар одоо энэ төмрийн бэлтнэл гэдэг юм уулгадаг шүү дээ одоо жирэмсэн ихчүүд. Тэрвний оронд одоо ийм юм байгалийнхаа юу гаргаж байгаа зүйл. Энэ яг өөрийнхөө байгалийн юу гаргаж байгаа бас ямар нэгэн тийм бодис, ямар нэг юм хэрэглээгөө яг тэгж ургаж гарч ирж байгаа юмнууд нь бондороод байгаа байхгүй манайх. Хэдэн жил хөдөлмөрлөж чиж энэ 12 нэр төрлийн улаан. За би нэг сүүлийн 10 жил тарьж байна. За эхлээ яг нэг ганц хоёр байсан. Тэгээл л одоо сонирхолтой энэ тэндээс одоо энэ улаан помидорууд нь болохоор яг Монголын тэгээд өөрсдөө Канадынх. За энэ борууд болохоор эхлээ дандаа Канадаас ирж ирсэн өөрөө. Тэгээд нөгөө сүүлийн үед нь энэ хятадх бас орж ирж байгаа шүү дээ. Тэгээд хятадын үр боловч Монголын хөрсөн дээр ургаж байгаа. Тэгээд одоо бас сайн урах зүгдэг бас чанартай. Энэ шар помидор бол бас өрөмчөөс авчирсан би өөрөө. А бестул нь болохоор эсээ тэгээд Канадын хятадын сортын өрнүүд. Үнийн хувьд ер нь ямар байна? Үн нь бол хайрцангуй хямдхан байгаа. Манайхан одоо бид нар чинь 700-800 бүндэж байгаа шүү дээ аймагт. Аймгийнхаа төвд. Тэгэл бүүнийх нь үнэтэй хүмүүс яг хацхан чинжүүд 1000-аар сарж байгаа шүү байна. Энэ бол ногоонор өнгөт. Энэ ногоонор ингээ болчдөг байхгүй тийм ингээд энэ ингээд яг болоод боцсон гүцэтэрх ингээ зөөлх ингээ болчдөг ингээд зөөлх. Тэгэл энэ яг зарим хүмүүс энэ болоогүй юм биш үү гайхаж байгаа. Болцсон энэ чи ирээсээ бүгд ингээ болцсон байгаа байхгүй. Зарим хүмүүс одоо ингэж байгаа шээ зарим. Тэгээ булгаач та таны энэ помидорууд ямар будгаар ингээ будаад байгаа юм бэ та. Будаг биш шүү дээ өөрийнхөө байгалийн чамаар. Одоо ингээ манай нуруунд дөр ингээ харагч байгаас ингээл ногоон байж байгаа л ингээл шарлаад борлоод ногоон яг өнгөнгөрөө ингээ ялгарч. Тэгээ өдөд бол ирээсээ манай аймагч нь ногооны яг ийд ургацсан үе айгуу гоё байгаач аймаг захар орсон ч тэр хүмүүсийн ногооны талбаар орсон ч гэсэн тэр айгуу гоё ногоод ногоо ингээ дураа гараад ирчихсэн. Тэгээ бидний одоо ганц одоо бахархаж ганц одоо яадаг цагшлаа амар штий. Англид энэ помидорыг аваад тарьсан тарихгүй тэгээ нэг ерөөсө улаадгүй.
Тэгээ одоо улаах юм болгоод тэгсэн тэгээ нэг улаахгүй энэ их том том гараа. Тэгээ нөгөө тэгээ улаахгүй болохоор ингээд мөн хашаан дэвгэрээ даваалаа шийдчихэж байгаа байхгүй юу? Энэ улаад байна. Тэгээ болцтон гүцэд ихээр зөөлөрчтэй юм билий. Тэгээ энэ улаад гүм хүмдэр гэд тэгсэн манаа нэг зээ байдаг байхгүй жаахан. Гүйж ирсэн эмээ та яагаад энд гой хүмдэр хаяад байгаа юм бэ эмээ гэд. Тэгсэн чи энэ өө энэ улаахгүй гэсэн чи. Гүй эмээ чис болцсон та амсаад үстэйгээд надад амсуулж байгаа шүү дээ энийг. Тэгсэн чи бүр илүү гой амттай. Тэгээ сакс дүүрийн хийгээ тавьсан байсан чи хүмүүсээ чи пүү энэ илүү амттай юм байна шүү дээ гэд энийг бас хүмүүс сонирхоод авч байгаа шүү дээ. Тэгээ нөгөө хүмүүс чи яг энийг гэл зарим нь одоо нөгөө анхлаад энэ бор хүмдэр чи мэдгүй байх та сакс дэр миний хитээ сонирхолоо тавьдаг байхгүй. Тэгээ 90 булгаашаа та яагаад юм уу? Моо өнгөтэй муудсан бомдоор тавьчихсан юм гээд аваа шийддэг. Сүү чи битэн авчих наадах хэд. Одоо намаа ингээд бөөндөх гэл очих чинь зүгээр юм авах гээд ирж байгаа уусуу ч юм уу эсвэл ингээд сонирсон уусууд энэ юм сони би амсаад үзье. Үз үз гэж байгаа. Би амсаад үзтээ та нарыг арай илүү гоё амттай. За чи энийг идэж үзчихэд энийг эдэд үзтээ гээд. Одоо энэ бор бомдоор ингээд та нар улаан бомдоорсаа гад наадах хэдэл үзтээ бас өөр амттай. Энийг бас ингээд идэж үз бас өөр амттай. Одоо энэ жижигхэн шарыг ингээд ядбар одоо яг жимсний ус үзмний амт шиг тийм амт гарч байгаа шүү дээ. Тэгэж хүмүүс чинь ингээд янз янзын за чи нэг амсаад үзтээ тэгэл чи идэд үзэхэр мэдэндээ ихтэй яг сорж үзчихэд ингээд чиж байгаа. Аа ясте тийм биш тэгч чистэ гоё юм байна гэл. Тэгэл авч байгаа байхгүй. Тэгэл авахар чинь бас урамтай шээ. Би одоо өдөрт нэг 300-д хэлийг 2-3 түмштэй авчигдээ. Тэгэл өдөрт яг 3 хүн туугаад өгчөөл маргааш нэртэл дууссан байна. Манай хавд бас кичнээх ногоотой байсан ч гэсэн бас худалдан авдаг хүмүүс нийтдэг хүмүүс нэх олон байна. Тэгэд бас олонныхоо байд болж энэ та. Тэр сорт сортос одоо ер нь одоо жилдээ хичнээ тооноор ярих уу? Гэхдээ ер нь зүгээр яг манай яг сүүлийн 3 жилд бол энэ олон сортын ус манай хавдтайхан бас их сонирхоод авч जैन. Тэгээд нөгөө одоо ингээд захтар ингээд сагсанд хийгээд очихт л нэг улаанаас илүү бороос наав, шараас наав гэдээ авчаа штэ. Тэгэхээр бас хүмүүс энэ бор, шар янз янз өнгөтэй зэтэд сурч байгаа байх. Тэгэхээр яг зүгээр тийм мэддэг болсон. Яг манайх нэг 30 сот газар дангаараа помдер тарьдیں۔ Тэгээд тэрнээсээ нэг 6-7 тонн орчим помдер одоо яг хураагаад борлуулаад ийж бас зарим нь хурааж амжиг байна. Цагаагаар бас гайгүй болохоор бас хураагдаг баг. Тэгэхээр Ховд аймгийнхаа хэрэглэгчдэд нийлүүлэхээс гадна өөр юу нэг ямар аймаг манайхаас одоо байнгын гой болтой авч байна. Гой болтой нэг хөвхөн их олон жилийн төвшөө битэр байц зүүдэг бас одоо ингээд намар болоод ирэхээр помдер зөөж чинь за тэтэн хийли тавиараа гэж тавьж байна. Баяулий бас авч байна. Завхан луу очиж байна. Завхан луу бас нэг хоёр хүн байнгын очиж байгаа манайхаас. Одоо энэ болохоо дандаа помдерын талбай. Энд дандаа помдерын талбай, төмсний талбай дээр байгаа овталтаа болохоор манайх дан байцаа. Байцаа нь болохоор одоо нөгөө бас 3-4 өөр сортын байц, 5 өөр сортын байц байгаа шүү дээ. Энэ жил би нөгөө бороклигээд аарсан байцаа гэж ирдэг монголчууд тэрийг бас тарьсан. Тэгээ бас ховтынхан бас сайн авсан. Би ч одоо үндс нь миний хамгийн гол яадаг нь болохоор байцаа. Помдер хоёр. Би чинь байцаагаараа 2003 онд гаагаас 44 тонн байцаагаад усын тэргүүнд хэрэглэж болсон та. Тэгээд одоо миний аав ээж хэрийг үлдэж яасан одоо ногооны хамгийн бас 2-1-2 ногоо нь болохоор одоо байцаа помдер хоёр шүү дээ. Манай аав ээж чинь бас байцаагаар помдераар бас явуулж ус уусан таахгүй. Тэгээд байцаа чинь бас маш их арчлага сайтай. Ус ямар нэгэн тийм арчлага тортолтгоо таарахгүй бол ургадгүй. Тэгэхээр шантрах ер нь үй байсна танд. Гэжээс би ерөөсө шантарч үзээгүй. Харин зүгээр яах вэ? Нэг хүмүүс шиг нэг ногоон ингээд айгүй гой гараад ирсэн үед одоо нэг байгалийн одоо бэрхшлээс тэрэнд ингээд нэрвэгдэтэл айгүй хэцүү. Хамгийн ногоч хүний хамгийн хэцүү юу гэхээр ногоон айгүй гой ингээд дурга гараад ирсэн багт мөндөр цохиулах юм. Манайх нэг жил одоогоос 3 жилийн өмнө штэ. Яа помдер ингээд идэх гой болж байгаа мөндөр цохиол. Тэгэл орход ч гэсэн өрөвдөлтэй шээ нэг өмгөөс зүгээр хар цахар болтон цохиоц. Тэгээд манайх тэр жил ерөөс ургацсан байгаа юм шээ. Яах яа одоо таарчд байгаль цаанаасаа яаж байгаа юм чинь одоо тэнд орхил. Тэгэл ингээд талбараа орохоор зүгээр ингээд том том помдерууд ингээд мөндөр цохиогдтал ингээд цохолцсон. Тиймэрхүү байдлаар байна. Хүн ч юм одоо бас хичнээ ногоо тарьж байгаа ч гэсэн ногооныхаа гадраас өн авна гэж ажиллахгүй шээ. Хүн бас энэнтэй бас тэнгэр алтаа даа яа хийн өмч одоо ингээд нэг ногоо авахт би одоо энэ дэрэг тарьчихад хэсэг хугацааны дараа ногоо хураана гэж ирэхгүй энэний хаажууд бид нар чинь бас одоо алтай тэнгэр усаа харж шээ энэ чинь алтай буян штэ газар тэнгэр аав гэдэг тэгээд одоо тэрнийхээ буянгаар болж байна тэгээд би чинь жилийн 4 үйлрэлд одоо ингээд нэг ногооныхаа явгарлыг хаш өөр ил тусын бизнес хийж байгаа юм болоо жоох ногоохоо зойрон таар чи хий чинь намар тэгэл дэрэгээ заримдээ 2 сар хүрэн заримдээ 4 сар хүрэн тэгэл борлуулалт дуусгаал
12 нэр төрлийн одоо помидор тариалж одоо хурааж авсан байна гэж. Тэгэхээр энэ төрлүүд маань одоо яг нэг талбад байгаа юу? Талбаа нь бас өөр. Тус тустай. Одоо энэ арын игнэнүүд ингээд нөгөө одоо лирийн помидор гэдэг одоо лир шиг хөрх уурдаг гин. Тэний урдлаар нь тэр бурууд нь тэгээ дараачих нь алгна гэдэг ингээд яг ингээд бүгд ингээд сорт сортор нэг ихнээ тарьсан байдаг. Тэгэл одоо ингээд хураагаад авсан ч гэсэн яг нэг ихнээндээ байждаг. Тарж ургуулах технологи нь бас өөр байдаг. Тэ технологич баг адилхан дөө. Тэ өөр ургаад гарч иж байгаа ургацсаас хоош гарчдаг юм шиг бүгд адилхан. Тэгээ яг манайх шиг манай аймагт ийм олон өнгийн помидор тарьж байгаа айл манайхас өөр байхгүй. Тэгээ яг ганцхан айлууд энэ бороос шараас манайхас өөр аваад тарьж байгаа. Тэгээ бид яг наймын хаяг бас олон жил одоо өмнө нь манайх чинь улаан айлт сармисгээл өөр аймагт алдчихлаа. Миний аавын одоо тарьжсэн ургамал одоо манайх чинь төмсөөрөө бас устаа бас нэртэй алдартай шар төмстэй аймгийн брэнд болчлоо. Тарвсараа бас аймгийн брэнд болчлоо. Тэгээ би бас энэ олон өнгийнхэн помидорыг бас өөр төр шаалдах тий брэнд болгочих юмсан бас өвлөд үлдчих юмсан. Тэгэх юм бол хүмүүс бас сонирхож байгаа шүү дээ энэ чинь. Ховд аймаг чинь бас их олон юм тарьдаг. Тэгтээ энэ дотроосаа бас ийм ургамлыг бас тарьдсан байх, болдсон байх, ургадсан байх гэд хүмүүс нь ч бас хэрэглээ сурчлаа шүү дээ манай аймгийнхэн чинь. Одоо энэ улаан лог помидор байна. Ховд аймгийн одоо брэнд үйлдвэрлэл брэнд бүтээгдэхүүн одоо болох аргагүй шүү дээ. Тэгэхээр яг энэ талаар та яг үйлдвэрлэгчийн хувьд хөөцөлдсөн, ярьж хөөрсөн зүйл байна уу? Гэхдээ одоохондоо нэг хөөцөлдөж ирсэн юм алах. Тэгээ би одоо тэгээ яг энэ жил яг за энэ будаа гэдэг хүн нэг 9 сортын помидор одоо энэ нэг зарим усуу чинь зарим юунуудын чинь юу яг өдөөд ингэж бид нартай таарлахгүй байгаа шүү дээ. Телевизийн бичлэгч байд юм уу ямар нэгэн тийм ууж байгаа усуу чинь. Тэгэл өвөл ингэж яадаг чинь бид нар яг нэг бэ чинь 9 сортын помидор тарьдаг шүү гэж амаараа тарь хүнд үзүүлэх юм уу? Тэг ганц нэг зураг үзүүлж байгаа. Яг ингээд бодит амьдрал дээр ирээл үнэхээр энэ булгаа чинь ногоо тарьдсан байх. Ийм их олон төрлийн помидор тарьдсан байх. Энэ олон помидор ховтын ард юм болон бусад аймагуудад нийлүүлдэг юм байна гэдгийг одоо ингээд танаа телевизийнхэн бас ирээд намайг ингээд сурчилж бас баяртай байна би. Тэгээ энээсээ гадна бас олон төрлийн хүнсний ногоонуудыг бас хятаас оруулж ирдэг ногоонуудыг одоо хаарч гээд ногоо байна. Чанцаа гээд ногоо байна. Тэгэл янз янзын ногоонуудыг бас манайхан тарьдаг болоод хүнсэндээ хэрэглэдэг болсон байна. Эрстран гонцнууд. Тэгээ борокли би энэ жил бас нэг жоохон борокли тарьсан чирээс яагаад ч удаалсан. Тэг хүмүүс бас их авдаг болсон байна. Эрүүл мэндтэй бас их анхаардаг болсон байна. Эрүүл хүнс хэрэгэлдэг болсон байна. Шинэ сорт юм. Энэ бас шинэ сорт. Одоо энэ чинь хаш монголоор хаш энэ төргээ ярьдаг шүү дээ. Хаш орсоор баклаж байгаа. Тэг энийг бол хүмүүс одоо бас их хэрэгэлдэг болсон байна хүнсэнд. Энэ бас энэ чинь бас өөрөө бас төмрийн бэлтгэл ихтэй ногоо шүү дээ. Тэгэд хуураад чанаад одоо жигнээд итгэр. Яг мөөх шиг тийм гоё нөх. Одоо яг энэ доор байгаа болохоор энэ хятын сорт. Энэ үрэн ийм бандар том бол энэ айгу бас их цуцаа хэлстэй. Бас манай хөрсөнд сайн ургадаг тийм доо. Одоо ингээд үндсэндээ энэ хашны 3 сорт манад энэ жил тарьгдсан баг. Энэ жил бол энэ хашны борлуулт ч бас сайн байна. Хятас одоо хятас оруулж ирсэн байгаа ч баг 50,000 зарж байгаа шүү дээ. Би энэ чинь бас нэг 30,000 40,000 нэг бөөнийх нь тий бөөнийх нь өнөр өгчдөг яахгүй. Тэгээ нэг дарвийн замын юунууд гээд зам ангийнхан маш их авч байгаа гэдэг хятад ажилтай шүү дээ. Тэгээ манай нэг төв дамжуулаад байнгын их авч байгаа. Одоо энэ дээр л уун байна. Тэрний цаатал таар нь сонгино бас хагасын хураагаг байгаа манах. Галландын сортын сонгино гээд утасны цаанаас нэг задуутаа утасаар яриалаг галландын сайн сонгон ихч ёстой их том урагдаг гэсэн үнэхээр сайн том ургасан. Одоо баг ихэнх нэг од ус одон жоохон хадгалах сонгоно үлдээсэн байж чинь. Тариалын чихний хөдөлмөр гэдэг бол бас цаг наргүй баг. Тийм шүү дээ цаг наргүй. Ядарна. Тий ядарна. Ер нь халуун зүгээр яг хамгийн гол нь ногооныхаа ажлыг
хүн цаг тухайд нь хийчих юм бол одоо хүн өдөртөө амарч болно, оройтөө амарч болно шүү. За энийг өнөөдөр хийх хэвээр, энийг л өнөөдөр дуусгах юм бол тэр хүн маргааш намарч чадна. А энийг заа маргааш юм уу? За яхаа өнөөдөр халуун байна гэдээ хоош нь тавиалах юм бол нөгөө төч нь ашлаганууд нь холдоод ирэхээрээ нөгөө юу ч уламж юм шаард шүү. Одоо намаг одоо миний хөрсийг сэрүүлж гэж одоо хэл мэддик бол одоо хөрсийг сэрүүлчмээр юм шиг, усалчмаар юм шиг, услахан холдох юм бол бас ногооч нь боохгүй. Зарим осод бол услаатай авслаатай гэдээ газрынхаа хөрсийг харна, урамлынхаа байдал өнгө царайг харна. Тэгээд одоо услах үед нь услана, хөрсийн сэрүүлэх үед нь хөрсийн сэрүүлнэ гэл ногоонууд чинь юм аа шүү. Тэгээд хаврын намрын одоо тариалалт одоо ургац ураа авалтын үеэр одоо хичнээн ажлын байраар хангах. Би одоо хавар юу яд юм уу нэг дөрвөн хүн авдیں۔ тариалтын хувьд одоо энэ нөгөө бид нар ч нэг хөлөмж одоо сүүлийн 2 жил манайх нэг хөдөө аж ахуйн газрынхаа хөлөмжөнд үрсгээ хийж байгаа. Нөгөө хаврын одоо нэг хүүхдийн сайлах мэл хийсэн шиг юм ч одоо бас энэ ил талбаараа тарьж болохгүй байгаа шүү дээ. Тэгээ бид нар юунд хийгээд хөлөмжөнд яваа үрсгээ хийгээд тэгээ тэрийг авчирд энэ тарих чи одоо хэдэн зуун мянган ширхгийг одоо нөгөө нэг үрчлийн юм жижигэн жижигэн үрсгээнүүдийг одоо энэ талбаараа ингээд одоо эдгээр төр ингээд татар тааж шүү дээ. Одоо энэ талба байцааны талбаа. Тэгээ одоо бид нар чи тэрийг нэг үрчлийн нэг нэг ингээд суулгахаар чи хэдэн мянгыг суулгадаг байхгүй юу? Тэгээ тэрийг авахд бас нэг дөрөн хүн яг нөгөө ногоог чинь бас тарихад бас чанартай сайн тариалт хийхгүй бол бас болохгүй. Одоо нөгөө мэдхгүй хүмүүс чинь үндсийн дарна, ишийн хугална, байцаа одоо хэмцэхэн помидорч гэсэн бас хэмцэг ногоо. Тэгээ одоо иш мишин хугалуулахгүй тулд одоо нөгөө тийч нь бас арай гайгүй сайн бас нэг тийм усуудыг яагаад ингэ байцаагаа суулгачихсан. Тэгээ тэнийхээ ардтар гарцгаар одоо бүгдийг дандаа өөртөө хийн. Бүгд гар ажиллагаатай шүү дээ хүнсний байцаа, помидор одоо манахны тарьж байгаа ерний бүх ногоо төмснөөс бисэн бүгд гар ажиллагаатай. Тэгээд намар одоо энэ одоо хураалтынхаа үеэр би нэг 6 хүн л автыг, 16 хүн л автыг. Одоо нэг бас хадлан байна, хадлангаа хийж байгаа. Хүрэн байцаа бас их тариалдаг. Тийм, хүрэн байцаа чи. Одоо ерэн сүүлийн үед чи хүмүүс өөрсдийнхөө эрүүл мэндэд тэгэл одоо эрүүл хүнс тэгээд ногоо урмал болгон чинь бас нэг өөр өөрийнхөө гэсэн бас одоо эмчилгээний зориулттай тийм урмалуд гарчаа штэ. Тэгээд одоо хүрэн байцаа их зүрх судасны өвчтэй хүмүүс сайн гэж надад зүгээр бүрэнхий байцаа болохоор чихрийн шижинтэй чихрийн сахарын өвчтэй олсуудад сайн гэж байна. А хүрэн манжин ихтэл даралт бөөрийн өвчтэй хүмүүс тэгэл одоо сүүлийн үед чи хүмүүс одоо ирэн эмээс биш урмал одоо хүнсний ногоогоор бас янз янзын яваа одоо эмчилгээний зориулттай хэрэгэлдэг болсон байна. Тэгээд хүрэн манжин, хүрэн байцаа бол бас хэрэгэлдэг болсон байна. Одоо тэр аарцсан байцаагаад одоо бас борлуулалт хийгээд дууссан байна. Тэр байцаа бол бас хавдрын эсрэг бас тийм ямар нэгэн одоо хавдрын эсрэг ням ям одоо ямар бидээ тиймэрхүү юмдаг тийм устгад тийм зориулттай гэж байна. Одоо энэ улаан лоо помидорч гэсэн одоо тийм бас хавдрын эсрэг эмчилгээтэй гэж хэлсэн шүү. Одоо хүмүүс улаан шар бор гэдэл нөгөө төмөрийн бэлтгэлэгтэйгэн цус одоо тэлжүүлэх гэж яваал одоо улааныг болохоор хавдрын юутай усууд гэж бас ер нь төрөл болгоны өвчин төрөл болгоны юм бас эмчилгээний зорилт их хэрэгэлдэг болсон байна. Эрдэнэ шишгэр нь хэр зэрэг их хэрэгэлсэн. Тэгээ эрдэнэ шиш яг энэ сүүлийн үед нэг жоохон тарддаг болцсон юм. Бас талбай салхины хамгаалт тэгээ одоо бас эрдэнэ шишээ чинь бас хүмүүс хүнсэндээ хэрэгэлдэг болсон шүү дээ. Одоо энэ ч нэг сүүн болцтой байх үед нь бас аваад хөрхөн дарсчаа тэгээ салаад малаад тиймэрхүү юмдаа хэрэгэлдэг болчихсон байна. Орон нутгаас ер нь хэр зэрэг дэмжиж ажиллаж байна. Мэргэжлийн байгууллагуудтайгаа бас мэдээж бас сайн. Тий, яг байга. Тий. Тий, эхний үед ч одоо бид нар шинэ янз янзын сургуульт мургуулт гэдэг одоо хөдөө шин газар л одоо төслийн байгууллагууд одоо Мерси Корнтер гэдэг бас их дэмждэг байлаа шүү бид нар шиг ингээд манайх ч ирнэ нэгэл одоо ямар нэгэн байгууллага төсөл бүслийн ирэхэд чинь ингээд байсан шүү дээ. Одоо энэ дээр нэг шинэ сортын үр авчирлаа болгаач. Одоо таны талбаараа бид нар энэ өрөө ингээд юу яаж туршиж үзье. Манай орон нутгад гарах нь үгүй юу гэж. Тэгэл ерөөсө тариалт хийгээд үсгэд ирээс өрн нанда одоо гадны орныхоо яйлач гэсэн хөрсөн манай Монголын манай хөрс учраас болж илээ. Болоод тийг одоо хүмүүсээр мөн аваа тентхийн үрээрээс гарахгүй марахгүй гэдэг өгүүл юм бэл бүгд л гарах юм бэл. Их урамдаас бид нар үрээ аавна. Авсан үрээ бид нар тус тусна сайхан ингээд яг тэтэ оны тэтэн сарын тэтэнд авсан үрээ тэргээ сайхан бид нар хаяглаад хадарчлаа тавьчихдаг аахгүй би. Тэгээд одоо би яхаа өөрөө байж байгаа гэсэн дараа нь хүүхдүүд нөгөө тийч бас мэддэг болно тий. Тэгээд тэрнээс одоо энэ жилийн үрвэн тэр дараа ордлын жилийн үрвэн гэж чишээ таав тарина. За энэ болохоор байцааны их урамл байцааны үр авдаг авахга тарьсан байгаа бид нар байцаа 90 мянган ч одоо бүх урам ёо ногооныхоо үрийг өөртөө гаргаж авда штэ одоо энэ байцааны их урамл. За энэ жил яг сонгины гаднаас авла сонгиныхаа их урамлыг тэтгэл сонгино. Тэгээд бид нар ногоонод одоо бүгдийн мянган одоо өөртөө гаргаж авдаг. Сайн одоо юунаас ногооноос өөр авах юм бол сайн одоо том
тийм гарна. Тэгээ хүмүүсийн заримаас мэдхгүй ингэж ярьдэн штэ. Оо тэр их ах том том ногоонууд ч одоо бордо бордо азатан бор тийм биш ээ. Ерөөсөө тийм биш. Би тэрийг бас зарим дээр нүгөөсгдөг байхгүй. Яагаад тэгэхээр одоо миний одоо та нар хар чинь энэ талбай дээр ярээд харахад помдоро том том жижиг жижиг сорт сортор байдаг байхгүй. Бүр томрдгоо сортч байна штэ. Жижигхөө тэр минийс ортод. Тэр ямар бордо өгсөн ч томрохгүй шин. Наа том тийм юм яриа байд. Бас байдаг штэ. Ногоочдын зардаг ногоон тустай өөрсдийнх нь иддэг ногоон тустай. Тийм, манад бол тийм байх. Би өөрөө тийм эсэн шидийн юмч ногоондоо хэргэлж яг харин зүгээр яг сүүлийн үед одоо миний талбай чи үндсэндээ 50-60 жил болох гэж штэ. Одоо намайг ухаан ороод яг тал миний аав энийг атар гэдэг морийн анцар хагалж байсан. Тэгээд тэрнээс хойш би өөрөө 40 хэдэн жил ногоо тарьлаа. Атар эзэмшээ 50 хэдэн жил болж байдаг. Тэгэхээр энэ дээр тарьсан нэг одоо курс жоохон юу яаж байгаа аахгүй юу? Ата олон жил хараад ирэхээр одоо бас нэг ногоо дагнаад хараад ирэхээр бас жоохон урагсан мод. Тийм учраас бид нар чинь бууцаа буулгана. Бууцсан дээрээ одоо сүүлийн үед нэг Оросын гомоны бордоо гэдээ бордоо ирчих. Тэр бол дээрээс зүгээр яг хуу тийм ялцмагийг үүсгээд ингээд шингэлээд яасан бордоо хийсэн. Тэр бол сайн. А нэгдэл байж байгаа чинь зүгээр азатын бордоо хиймээ одоо тэр нэг гурвасан бордоо хөвтөг байсан шүү дээ. Тэгэл одоо тухайн үед тэр чинь хөрсөн дор дарддаг үед нь дараал хийж өгдөл чинь урагсаа сайн ууш. Одоо хэдэн сард буух уу? Бид нар одоо 10 сарын 10-д хүрэн цагаагаар ямар байх нь байсан ч бас оройхон юунд зоринд хийх болохоор салаад байдаг хөөе. Манайх байцаас нэлийх байгаа. Тэгээд байцаагаан хараг 10-д хүрчээч зорилго баг. Тэрнээс өмнө одоо бид нөгөөд лоо манжин төмс сонгоно авч зорин дэх юм. Одоо бол зах тэр таны помдор. Помдор л явчих. Худалдаа л явчих тий. Бусад хүнсний ногоо бол бусад хүнсний ногоо одоо охонд хураагаг байна. Одоо энэ чинь хүрэн манжин байгаа, хүрэн байцаа байгаа. Тэгээд одоо бөөрнгөө байцаа, бөөрнгөө байсан дотроо бас 2-3 сортын байна хавтгаа, бөөрнгөө гээл. Тэгээд лунгууд байна, сангун байна. Тэгээд ногоонууд одоо хураалт хийгээл оруулна да. Намайг одоо бас манай хавдлах бас амтахгүй л да, тийм. Тэгээд одоо бас миний тарьж байгаа юу ногоо ингээд телевизээр намжуулаад бас мэдхгүй усуд мэддэг. Одоо тэгээд хавдын ард хүмүүс бас их хөтлөмөрч усуд, ногооч усуудынхаа бас амьдралыг ойлгодог. Хүмүүсийн хаад бас яг энэнийг бодит амьдрал дээр ногоо тарьдаг. Энийхээ ногооноос аваншугаад ирдэг. Тэгээд бас тэрэнд бид нар их баярж авдаг шүү дээ. Яг хараг хавд аймгийн баялаг бүтээгчдийн нэг та. Тэгэхээр баялаг бүтээгчтэй холбоотойгоо бас нэлээд сайн хандлар шийддэг. Бид нар бас баялаг бүтээгчтэй холбоо гэдэг өнгөрсөн жил манай аймагт байгуулагдаад бид нар чинь бас баялаг бүтээгчтэй холбоонд ч одоо манай нэмгэрэл чинь жоолчлаад одоо урилгын тараагаад одоо хамгийн гол нь одоо манай баялаг бүтээж байгаа усууд энэгээд бид нар чинь бас тэр хурал мурлд нь оролцоолоод тэгээд чинь бас баялаг бүтээгчтэй холбооны хас удирдах зөвлөлднөөс ажилд тэгээд газар дээр л ингийнхаа салбарыг хариуцаад авсан байдаг байхгүй тэгээд манай эрдэнэ чимэг дарахтаа тэг 11 дэргүүлэг штэ. Тэг бас үйлс байгаа бас салбараар нь бид нар тариуцуулдаг гэсэн бид нар бас дажгүй бас биенийхээ ажлыг дэмжиж явж байгаа. Бас мөн би чинь бас олон жилийн өмнө нөгөө хоршоолчтой холбоо гэж байх үеэс эхлээд бас хоршоолчтой холбоонд ажилладаг. Тэг одоо тэнд бас зөвлөлд нь тэргүүлэгчээр нь ажиллаад явжээс одоо манай Бацх гэдэг Бэсекөр Бацх штэ тийч одоо манай холбоонд гарсан штэ. Тэгээ одоо бас бидний ажлыг дэмжин бид нарт ч бас янз янз сургалт одоо зохион байгуулна. Тэгээ одоо туршлага солилцуулна бас их юмнуудыг манай хоёр холбооч бас хийж байгаа. За баярлалаа ингээ таны уулзаж ариун байх болтугай. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын өндөр хамжилт хүсье. Тэгээ бас их танаа телевизийнхийг харж байгаа их сайхан сайхан төвтрүүлэг хийж идэм билээ. Тэгээ та бүхэн ч гэсэн сайхан олон хүмүүсийг бас ингэж сурцчилж сайхан ажиллараа гэдэг таас нарса хүсэйтэй. За тэгнэ тэгээд бас булган сүвэлтэй байх болтой. Булгач их булган сүвэлтэй шүү. Тийх олон одоо баялаг бүтээгчдэг үйлдвэрлэгчдийг одоо брэнд бүтээгдэхүүнүүдийг бас сурталчлаа гэж бас бодож байгаа. За баярлалаа.